Вот это меня. Не надо пить. Өмнөд амьдрах сайхан. За таны альтер ин гэдэг вэ? Аа нам Эрдэнэ сайхан гэдэг. Эрдэнэ сайхан. За тэгээд байшингаа бариулаа. Аа тийм байшин. Хамт барилцаа л ээ. Байшингийн маань мод одоо энэ дорхын палк болохтой ч н одоо Баян уул гэдэг эндээс 200 гаруй км үтер чинь 25,000. Дорхон тайм Баян уулаас. 25,000 авчих нэг ширхэг гин. Гурван загас сумын солийн төвийн эрхлэгч ах маань бас сайхан үг түгээс нь хуучлахаа хэдэн оны нөшөө босгоо тийм ээ. Ерөн Манлабаатар дөнгөс сум маань өөрөө л юу гэдэг 106 удаагийн хамжиж ийм уламжлалт тулгарлтыг хийсэн байх юм. Энэ сумын орон нутгийн судлал комитет маань дөрвөн үндэс чиглэлээр үтж байгаа. Нэг нь бол энэ байгалийн үзмжт газрууд ахын за юу ан амт дархан цаас газрууд энэ тэгээд нөгөөх нь болонгот Манлабаатар дөнгөс сумгийн болон тэгээд бараг судлаад дугаржуурын энэ эдгүүлгийн зүс бараг судлын талаар нэг болон байж байгаа. А зүүн залынхын дөрөвдөх болон болон сум орноос төрсэн алдартнуудыг ингээд яаж байгаа. Гурван заглын тэр энэ үзмжт газрууд өнгөт манай сумдар байгалийн одоо ашигтмалт баялаг юмнууд байдаг л да. Тэгээ түүхийн дурсгал газрууд гэж н хөцөөгийн хүн чулуу байж н цагаан чулууд хадны хоолон хэрэгсүүд байж. За манай сумдар цагаан чулууд дэр гэхэд 70 орчим хүний эртний хүмүүсийн шарил байж н хадны хоолод мөн тооны шарил бор шатгалагдаж байна. За эртний Бош хэрэгсээр одоо бунхнаас гадна манай сумын нутгаар хоёр одоо сүм эртний сүмийн тойр одоо үлдсэн байдаг юм аа. За сум маань хоёр үндсэндээ тахлахт овоотой баян иргэдэд дэлгэр мөн гэсэн одоо сумын ард иргэд бус сумдынхаа ир тахдаг ийм хоёр тахлахт овоотой. За манай сум бол тарга цагаан зэрийн бол орон таргаар баялаг байсан харамсалтай тарга маань одоо устж үгүй болсон. Манай сумд мөн цэн тогруу бас дайрын өнгөрч Монгол даврын тархан цаасардаг газарт ингэж байрлаг юм аа. Бидний бахархур бас байна тийм. Аа шонхор байна. Шонхорыг л одоо нөгөө араб мараб нөхдүүд ирж барьж байгаа. Нэг хэсэг барьдаг байсан. Одоо бол арабууд байх. Шонхор ер нь бас суурсан уу? Манай дээр нэг суурсан юм ажиллахт юм идэгдэх юм бахархур. Тэгээ энэ Манлабаатар амьдсрынгийн болон дор энэ хамгийн чухал юм нэг өнгөд энэ төрөл садны ховор зургуудыг үндэсний түүхийн архивыг бас бид нэр ингэж авч үлдээсэн байж байгаа. Ийм мундаг зургийг бол 11 онд олсон Баргач наадмар Хөх хотын зураг залуу биднэрт одоо билгэж гисэн. Энэ баг өртгөн 8900 Монгол төгрөгөөр 8900 мянган цасны үнэтэй ийм зураг. За энийг бол Амгалан Баатар хотын гацааны дараа Баясгалан гэдэг залуу өөрийн хөрөнгөөр ингэ зурж өгсөн. За энэ хөөмөл болонгот одоо манай 300 алсан яг унгуу та авангард тим зураач соосоо гэж хүний уран бүтээл байсан. Соосоог л өөрөө хилэмэдэжсэн одоо мундаг зураач. Хүндтэй чихэд боловсрал эзэмсэн юм байна. Энэ хүний хоёр юм зэрэг намд хүмүүс байд юм аа. За Манлабаатар дамдынсар маань өөрөө нийслэл хүрээнд тэр цэргийн дэд сайт, цэргийн яамны дэд сайт хийгээд Манлабаатар дамдынсар маань Улаанбаатар хот тэр нийслэл хүрээнд ажилдаа амжилт байхдаа бас өөрийн нутгад их бараг хатнасаад нь Монгол хатан жамин мэдэг гэж нэг хатантай байсан юм билээ. Тэрний одоо охин жамин мэдгийн тэр охин одоо нацаг ханд гэж энэ охин одоо нилэн сүд болтор амьдарч байгаа. Нийслэлээр нас урсаа. Манлабаатар дамдынсар маань өөрөө улс төрч судлаа, дипломатч одоо бас их ардчсан тийм үзэлтэй хүн байсан. Түүнээс гадна аявыг соён гэг өрлөгч дууд уулдаг. Тэгээ зөв бүрэн бүтээл зохиодог байсан. Жишээлбэл одоо ховдыг чөлөөлөх барамчаа ингэж явах та тангаргийн дуу гэж энэ дуу дуулж исэн байна. Ихий дээлдээ өмсөд анжаан ингээ мордлоо доо. Энэ бүтэд хатандаа зурвас. За иймэрхүү юм байж энэ да. Манлабаатар дамдынсартай холбогдулж гарсан одоо ном уран бүтээлүүд гэдэг ингээд байж. За энэ бараг судлаа цоод уурж байгаа гэж энэ одоо хайлалт байж байгаа да. Монгол баргын судлаар том хүнтэй энэ хушуун дарга байсан. За тэрний өөрийн одоо баргын нийтлэлгийн зүйлтэй холбоотой бүтээл биднэрт биетер болоод энэ зургийн байдлаар үйлсэн. Тэрийг бид нэгэд хатгалж байгаа. Энэ тийм. Энэ тийм.
Ундаабаатарт амжилт сөрөнгийн талаар хамгийн сүүлд 11 онд 12 онд цэргийн төвхийн үрэлэнгийн судлаач эрдэмтэн доктор Мягмар Самбуу гэж юм. Тэр Мягмар Самбуу болохоор Манлайбаатарт амжилт сөрөнгийн Монгол цэргийн жанжид гэж цуврал номын дөрөвдөг батин гаргаж яг Манлайбаатарт амжилт сөрөнгөөр ийм бүтээл гаргасан. Манай солийн төвийн эрхлэгч ах маань сайхан энэ орон нутгийн судлал музейхээ талаар бас сайхан танилцууллаа. Тэгээ энэ утгаар одоо манай Монголын аялаар явж байгаа залуучууд маань энэ музейгээр ороод арахад бас их хэрэгтэй юм биш үнэхээр гайхалтай энэ одоо бага хүмүүсийн одоо энэ эд хэрэглэл хувц сунар за ингээд бас түүхэн одоо агуу хүн болоход манлай бам дамжин сүрэнгийн тухай за ингээд цаашлах юм бол бусад ийм сайхан зүйлстэй дэлгэнгүй танилцах боломжтой юм байна. За ахта баярлаа. За баярлаа. Сэтгэл тэн билээ танилцаа. Зочин гичиндээ илгэмсэн таны үнэ газар сайгүй түүгэн дэлгэрхэд таван хошуу. Мал сүргэн алайда бидний Монгол. За үзэгчдээ Монгол баатарч нэвтрүүлэг маань сумандаа сайхан амьдрэ өрөөтэйгээр Дорнот аймгийн 3 заг сум дээр хүрлцэн ирсэн байгаа. За өнөөдөр бол 2014 оны 5 дугаар сарын 16-ны өдөр байгаа. За ингээд 3 заг сумаас зүүн урагшаага 12 км газар одоо гайхалтай нэгэн сайхан тогтц газар байдаг юм байна. Энэ нь юу гэхээр цагаан чулууд гэдэг нэртэй газар. За тэгээд эргэн тойрон бас их дээр үеийн одоо хуучны буш хэрэгсүүд бол энэ цагаан чулуудыг тойроод л одоо ингээл зөндөө байна ингээл. Одоо тэгээ бас манай эрдэмтэн судлаачид маань бас энэ газар ирж маш их судалгаа энэ төр одоо хийж хэлж байгаа гэсэн. Одоо ингээл тэр цаагаар ихэд бас зөндөө олон хэрэгсүүд байсан. За тэгээ энэ хад бол өөрөө их гоё ийм хавтга чулуунууд ингээ хооронд ингээ давхарлаад өрөө тавьдсан юм шиг. За тэгэл ян зүрийн хэлбэр төрстэй ийм хатнууд байна л та. За тэгээд орлогч дарга маань одоо ийшээ Дормт аймгийн Чойбсон сум руу одоо манай зурглаж битэрийг одоо хөргөж хөөр явж байгаа. Тэгээд орлогч дарга маань одоо бас энэ газрын тухай үүх түүх за энэ эргэн тойрон байгаа энэ эртний буш хэрэгсүүрийн тухай бас өөрийнхөө мэдээлэлээс хуваалцах واخ тийм ээ. Тэгээ. За энэ одоо сумын төвс мөн зур баруун урагш зүүн урагш 12 км байдаг. Цагаан чулууд гэж одоо энэ сонин хад тогтцтой юм байгалийн үзэсгэлэнт газар байгаа. За нэг талаараа бол мөн байгалийн үзэсгэлэнт газар нөгөө талаараа бол бас энэ одоо түүхийн буурал түүхийн бас гэрч болсон энэ бас одоо монголчуудын соёл ёс заншилтай бол багтаа энэ дөрвөлжин буш хэрэгсүүрүүд бас маш их байдаг аа энд. Тэгээ одоо энэ бол одоо иймэрхүү газар байгаа. Ингээд одоо өрөө тавьсан тоосгорох уу өндөр өндөр хадтай мөн сэнжтэй тэр хатан дотроо иймэрхүү одоо энэ бас л мөн хэрэгсрүүд бас нэлээд эртнээс хамаардаг. Тэгээ нуур талаараа бол хэрмэн зам маань явж идэг ийм газар байна. Тэр нэг 10 хэдтэй нэг охны бас нэг зүйлс эндээс нэг хүмүүс эрдэмтэд маань бас аваад одоо аль музейд байлгачаг лээ. Тийм Монголын одоо түүхийн музейд байгаа. Дорн таймгийн 3 цаг сумын цагаан чулуу тэмээх газраас олдсон 16 настай одоо баян айлын охины эдэлч хэрглэж исэн зүйлс гэж дан гуйл зэсэн хэрэгэлтэй тийм одоо улсын түүхийн музейд хадгалагдаад өнөөдөр хүртэл байж байгаа. Тэр одоо юу олдсон газар маань энд ээ. Тэгээ энэ яг энэ дээрс нь цагаан чулуудаас эргэн тойр ингээ харахад бол ёо. Ингээ цэлийсэн одоо ингээ уудам тал. Эргэн тойрон одоо хааш хаашгаа маш олон 10 км ингээ аастдагцэн тий. Тий эргэн тойрон бол ер нь хааш хаашаа нэг 100 км-ийн бараа бол эндээс харагдана. Тэгэл үүшээ одоо яг зүүн тийшээ ингээ яхаар цааш одоо манай Монгол улсын хил ингээ одоо сэргэлэн хараат гэж одоо тэр хилийн харуул гэж байхаас эхэлсэн одоо тэр үеийн сэргэлэн хараатуулын орой эндээс харагдаж идэг. Монгол улсын хилийн одоо торгон зурвш штэ. Тий. Зөв. За тэгээд үнэхээр бас байгаль их тэлхий бол бас тэр гайхалтай юм аа. Тэгээд яг одоо манай нэвтрүүлгийн хамт олон яг энэ хүү сайхан газар ирсэн шиг манай дотоодын одоо аль
аялагч нар маань энэхүү газар ирээд бас өөрсдөө ингээд биеэрээ мэдрээд энэхүү хаттай бас нэг гараа хүргэж үзээд бас нэг тодорхой хэмжээний сайхан энэ байгалийн мэдрэмжийг авах юм бол тэр гайхалтай сайхан байна. Эргэн тойрон бол ингээд цэлийсэн сайхан одоо тал нутаг. Ингээд чулуугаар сайхан дөрүүлжлээд ингээд хашаад өччихсөн л юм их л дээр үе юм буу ширгсүүд байх юм аа. Яг энэ цагаан чулууд гэдэг газрын яг эргэн тойронд бол одоо яг ийм хэрэгсүүд одоо хідэн арваар одоо баг тоолох юм бол тоо нь баг хичнээн ч одоо их байгаа юм билэ. Бүүмэд. Одоо яг энэ одоо бушиндор одоо ямар хүн мөнхөд нөрч байгаа юм бол тоо бас их сонин сэтгэл төрхийн. За ингээл та бүхэн харж байгаа тэнд байна, тэнд байна, тэнд байна, тэнд байна тэнд ингээд хараад байвал ингээд зөндөө байна. За бүгдээрээ бас жоохон ийшээгээ явъя. За энэ урагшаагаа явангуут л энэ үнэхээр бас энэ хатны бол энэ одоо тогтц бол үнэхээр гайхалтай юм. Яг одоо энэ бол ерөөсө чокопо шиг л юм а тий бөөрхий тий юм бялуу шиг ингээд давхарлаа тавьчихсан дээрээс яхараа чи юм сайхан одоо тогтдгийг. За тэгэл энэ аварц одоо хэрэгсрүүд их байна л та. Энд байна. Бас миний энэ явж байгаа газар байна. За энд бас хоёр талаараа ингээд я хаччихсан. Энд бас байна. Тэгээ эртний одоо нүүдэлчд маань одоо монголчууд маань бас ийм өндөрлөг ийм уул хаттай газар бас одоо хүмүүсийн нутглуулдаг байсан нь бас их сони юм а тий бас ямар учир холбогдлолтой байдгийг. За тэгэл одоо энэ хадны тогтцыг хараарай. Юусе байглаасаа л ийм одоо гайхалтай сонин тий ингээл ерөөсөө энэ өнг мөнгө бол ерөөсөө их гайхалтай ингээл ян зүрийн гоё өнгөтэй ингээл гайхалтай байх юм да. За сайн уу? Энд байна гэд. За яг энэ цагаан чулууд гэдэг энэ газар бол яг ийм одоо сүнжтэй дундуур нь орж гардаг ийм одоо зайтай хатууд бол маш их байдаг юм байна. За ийм гоё хаттай газар байт юм байна. Манай тэгэл дотоодын аялал жуулчлал болон гадны бас одоо энэ аялагч нар маань олон орны хүмүүс бас энэ газар ирж сонирх юм бол бас үзэх харах юм би үнэхээр ихтэй юм байна. Тэгээд энэ газрыг өшөө сайхан тэмдэгжүүлээд ийшээ зам харгу олон одоо гадны хүмүүсийг хүлээж авах одоо жуулчны бааз энэ төр ингээ байгуулагдах юм бол бас энэ бол бас аялал жуулчлал юм бас нэгэхэн сайхан ийм газар болох нэ. Сумын амьдрал сайхан. Осин цана алтнаар урган мантха усны шовот нуран зарат иртээ уртын дооны уянгалаг халаа цөрэтха ухаан цүгдинэ сургаалт үгсэн сонсогддоо бидний Монгол миний Монгол. За үзэгчдээ Монгол Баатаршин нэвтрүүлэг сумандаа сайхан амьдрын уриатайгаар Дорнод аймгийн одоо 14 сумаар ингээд цуурлаар очиж бас нэвтрүүлэг бэлтгэж байна. За ингээд бид бүхэн бас дөнгөж саяхан өнөөдөр бол 2014 оны 5-р сарын 16-ны өдөр байгаа. За тэгээ бид бүхэн сая 3 загас сумаас бас наашаага явсаар байгаад ингээ оройхондоо Дорнод аймгийн Чойбилсан суманд бас хүрэлцэн ирлээ. За тэгээд бас Чойбилсан суманд анх удаа ирлээ. Манай маршал одоо Чойбилсан гуайн одоо Хүлгийн нутаг төрлөх одоо сум гэдгийг би одоо сонссон.
Ингээд бас яг энэ Чобсон гуайн одоо хөшөө өмнө талбай дээр зогсож байна. За тэгээ манай нэвтрүүлгийн хамт олныг манай Чобсон сумын засаг даргын орлогч Иг бол дарга маань бас одоо сайхан хүлээж авлаа. Ингээд та бас те энэ хавийн ойр орчин за ер нь бас энэ сумынхаа талаар жоохон давч танилцуулж өгөөч тийм ээ. За таа нөхцөлийн хэлсэнд би бас баяртай байна. За өнөөдөр манай бас нэг онцлог байна. Хамт олон манай Улаанбаатар хотод сургалтанд суухаар явчихсан. Би одоо сумыг төлөөлөд ганцаараа хийж байна. За тэгээд сумаа танилцуулъя таа нөхцөлд. За юуны өмнө бол манай Чоо болсон сум бол одоо Маршал Чоо болсон гэдгээрсэн Уугуул нутаг одоо энэ жил одоо бид одоо Чоо болсонгийнхаа 120 жилийн ойг тэмдэглэх ажлын эхлэл маань одоо эхэлж байгаа. Хойтон 15 хонд Чоо болсонгийн төсний 120 жил яваа болох юм байна. Тэгээд одоо октоор бол одоо энэ жилээс одоо хөшөө дурсахлын одоо салхийн хүндэтгэлийн байдлаар засъя гэдэг нэг 70 гаруй сая төгрөгийн төсөв тавьчаад одоо тендерийн ажил эхлэх гэдэг ингээд бид бэлтгэл октоор ажиллаа бацаахад байж байгаа юм. За сум маань нийтээ бол нэг 2680-аад хүн амтай 813 өрхтэй 74,000 толгой малтай. За ер нь бол одоо төвийн эрчим хүчтэй холбогдсон. За 3,000 одоо хүн амтай сонд байдаг л одоо бүхий л одоо жишг одоо байгууллагууд бүгд одоо цогцож бий болсон. 430 хүүхдтэй ерхий боловсролын сургуультай 100 хүүхдийн дотоор байртай 150 хүүхдийн одоо цэцэрлэгийн байртай. Өнгөрсөн жил 65 сая төгрөгөөр цагдаагийн шинэ компани баригдлаа. За өнгөрсөн жил мөн одоо 250 сая төгрөгийн орн нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр бүтээн босгалтын ажлууд хийгдлээ. За энэ хэмжээд одоо орн нутгийн одоо айдох иргэдийн маань амьдрах нөхцөл боломж эрс сайжирсан. А мөн энэ жил одоо 340 сая төгрөгийн орн нутгийн хөгжлийн сангаар хийгдэх ажлууд эхлээд явж байна. Суманда сайхан амьдрах, иргэдэд сайхан амьдрах нөхцөл боловцоогоор хангахын тулд одоо төр Сүхбаатар аймагт одоо жишг болж хөгжөөд байгаа. Тийм тэр л одоо төвшөнд одоо бид ажиллаа төлөвлөж эхэлж байна. Манай сумч одоо 59 оны анхны 4 сангийн аж ахуй, нэг хэрлэнгийн сангийн аж ахуй гэж байгуулагдж байсан түүхтэй одоо бас 55 жилийн өмнө. Энэ хүрээнд одоо 100,000 га тарайлангийн талбай одоо 17-8 жил хаягдж байсан бол энэ жил одоо 100% одоо эргэлтэнд орохоор аж ахуй нэгж хүмүүс иргэдүүд одоо ингээд газар өмчлөл, газар ашиглах тухай хуулийн хүрээнд ашиглаад эхэлчихлээ. За мөн одоо 500 га талбайд цагаан будаа тарина гэдэг дорны алтан тос гэдэг компани аваад энэ жилээс одоо үйл ажиллагаагаа эхэлж байна. Өнгөрсөн жил одоо дурсалтын журмаар олон тарил сортуудыг дуршиж үзээд за мөн мянганы замын одоо босоо тэмдэглэл төр Оросоос орж ирэх Чоо болсон хот руу дамжин өнгөрөх хурдны зам. За мөн одоо Хавиргын боомтоос орж ирэх Хятадаас орж ирэх хурдны зам, засвар замууд бүгд одоо манай сумаар ингээд дамжин өнгөрөх учраас одоо Дорнот аймгийн одоо хөгжлийн нэг одоо бодлого Чоо болсон сумтай сасшгүй холбогдож явдгийг. Тийм учраас бид бас өмнө төрөн хөдөлж сум орнотгаа бас нэг хэтийн хөгжлийн төлөвлөлтийг одоо хийж их давын өмнө хийж өглөх нь одоо чухал юм аа гэж одоо энэ ажлуудаа эхлээд явж байна. За ингээд миний өөх мэдээлүүд юм байна. Тэгээд та нөхдөдтэй бас бичлэн явж одоо сум орнотгийн хаа чухал чухал объектуудыг одоо үзүүлэх болно. Их орондо бит хайртай Сайхан орон мен Юсэн эрднэр баялаг билээ Сүм юрултай Хүн ардан жаргалтай Сайлчин эчиме Сэтгэл шингсэн Сүм цацал
сүрлэг ор нимээ сүлт хямрыг бадраадаг бидний Монгол миний Монгол жаргалтай их орондоо бид хайртай Сумнда сайхан амьдрын уриатай Монгол бадарч нэвтрүүлэг маань Дорнот аймгийн Чойбилсон суманд одоо хүрэлцэн ирсэн байгаа. За, сайн байна уу хаа? Аа, сайн байна. За, ингээд намайг баясгалан гэдэг юм аа. Одоо сони юм аа. Наа чим баг одоо гарлаа шүү дээ. Одоо ингээд гарлаа шүү. Яа таарлаа. Би ингээд гаргач уулж юм уу? Наа. Оо, ийм ээ тийм үү? Хүмүүсээ гараад ирсэн шүү дээ. Эрүүл мэндийн төвдөр бас хүрэлцэн ирж байгаа. Тэгээд орж одоо уулзаж бас ямархуу үйл ажиллагаатай ажилтдаг талаар хамтдаа сонирхё. Сумнда амьдрах сайхан.